Юуны өмнө цогцхайхан одоо ахтаа бас дарагдаа одоо энэ Монголын төрд Монголын орчин үеийн одоо ардсан парламентын 30 жилийн түүхэнд бас улам мөрөө үлдээж зүтгэсэн энэ гавья зүтгэл тань бол одоо үргэлжилсээр байх болно. Тэгээд танд бас хувьсаа бас талдахал илэрхийлье. Би бас төрийн ордонд энэ парламентын ойролцоо нэг 12-3 жил бас ажиллажээ. Тэгээд цогцоо гахахыг бол олон жил ойроос гарч бас хамтарч ажил явуулж ирсэн юм хөө. Тэгээд танд одоо бас гүн үтгэл илэрхийлье. Тэгээд араараас нь бас манай төвшин жаргал даргаас хуулаа үлцэн сайхан дарга гэдэргээд сайхан хуульчд бол байгаа. Тэгээд бас ингээд энэ бол авиас чадвар бол тэтгүрт гарчиж байгаа гэж бодохгүй байх. Тэгэхээр манай их хурл маань гэрээгээр гэдг шиг бусад хэлбэрээр бол ашиглаад ажиллаад явах нь бол бидний хувьд л зүг баха гэж. За нэгдүгээрт энэ асуудлыг хэлээд хоёрдугаарт би энэ юуны хувьцсан банк орооны энэ ажил байдал дээр холбоотой юм хэлмээр байна. Санал дүгэлт унших дээр намайг тавьчихсан байсан юм. Тэгээ би одоо тойрог руу явах ажилтай байснаа тэгээ санал дүгэлт унших юм байна гэд чигтэйгээ ингээд суугаад байсан чи ингээд байдгүй. Хоёрдугаарт тэр их хурлын гишүүний эрхцүүч мэрэгчлэр ажилласан тооцох гэд би тэгж хэлээгүй шүү дээ. Эрхцүүч мэрэгчлэр ажилласан дэгүүгч тооцож болох юм. Хуулийн сургууль төгс чижил эрхцүүч мэрэгчлэр ажилласан тооцогд нь шүү дээ. Тэрий чи хуульчаар ажилласан тооцох хэсэг тухай асуусан байхгүй юу? Тэгээ тэр санал дүгэлтэн дээр буруу уншинлээ бас. Наад нэг санал дүгэлтийн асуудал дээр цаашдаа бас анхаараараа ингээд өнөр тоглоод байж болохгүй шүү. За дараагийн асуудал бол энэ өчигдрийн энэ хуульчийн эрхцүүн байдлын тухай хуулийн төслийн асуудлаар хэлсэн асуудалтай холбогдуулаад надад бас зарим хүмүүс саналаа ирүүлсэн. Одоо жишээлбэл мухлааш май жаргал гээд энэ хүн бол ийм асуулт асуусан байгаа. Мэдээлэл авлагааны мэрэгжилтэд эвдрүүлэн зуучлах зохион байгуулалт хариуцсан мэрэгжилтэн тамгын дарга, нарийн бичгийн дарга гэх албан агчид хуульчаар ажилласан гэж тооцогдохгүй үлдэж байна. Энэ дээр хариулт өгнө үү гэж байгаа. За энэ талаар би одоо хариулахаас илүүтэй та бүхэн маань энэ иргэн хүний асуултанд эндээс албан ёсоор хариулчих зүг байна. Шүүхийн захиргааны олон албан агчид оролцдгоо. Эдний эрхцүүн байдлын асуудал яаж ийнэ гэдэг ийм асуулт байна. За нөгөө нэг асуудал бол яг одоо энэ өмгөөлөгч шүүгчдтэй хасахаар хуульчтай холбоо нь яг өнөөдрийн байдлаар хэдэн хувийн төр бусад ангилалд багтахаар байна. Нотариучдыг бас оруулаад өмгөөлөгч шүүгчийг хасаад яг хуульчтай холбооны одоогийн бүрэлдэхүүний одоо тэр шүүгч өмгөөлөгчд нийлээ хэдэн хувийн эзэлдэг вэ? Одоо энэ шүүгч өмгөөлөгч чинь үндсэндээ тусдаа хуультай, тусдаа удирдлагатай хуульчтай холбоонд энэ байх байдал нь тодорхойгүй болоод хуульчтай холбооны эрхцүүн байдал чинь тодорхойгүй болчиход байна шүү дээ. Энэ удаагийн их хурлд энийг нэг цаашаа зөвшөөрч чадахгүй бол энэ холбоо цаашдаа өөрөө дампуурна гэдэг шиг тийм болохгүй байх. Түрүүн тэр хэн алтуу гишүү хэлээд энэ бол байгууллага бол засгийн газрын бус байгууллага. Энэ бол төрийн зорилт чиглэлийг хэрэгжүүлэхэд оролцдог бас зарим үед төрийн шинжийг олдог. Зарим үед бол иргэний За Сөхөтр шүү нэмэлт юм уу? Энэ хуульчтын холбоо гэдэг бол мэрэгжлийн холбоо гэж яриад байгаа юм бид нэр. Мэрэгжлийн холбоо гэж явах ялгаад байгаа. Энэ мэрэгжлийн холбоо гэдэг нь бол мэрэгжлийн өөрө удирдах усны тухайн улс дахь зөнгөлөгч одоо ийм төрийн зорилт чиг үүргийг хэрэгжүүлэхийн хажуугаар иргэний нийгмийн одоо өөрөө өөрсдөө сайн дураа зохион байгуулдаг энэ шинж хоёрыг хослуулсан тэр public administration буюу нийтийн захиргаа гэдэг. Энэ бол төрийнч биш, хувийнч биш, яг цэвэр төрийн бус байгуулагч биш. Ийм холимог шинжийн хэлбэрийн ийм байгууллагуудыг хэлж байгаамаа. Зарим тохиолдолд энэ бол төрийн зорилт чиг үүр хэрэгжүүлдэг утгаараа нийтийн захиргааны байгууллага гэж захиргааны ерөнхий хуулийн бүрээнд хамаарч болдог. Нөгөө талаас бас төрийн бус байгуулгын шинжээрээ оролцож болдог. Ийм хэлбэрийн зохион байгуулалт юм шүү. Манай зарим улсууд хүртэл тэр өрхийн эмнэлгийг хийдэг энэ төрийн чиш хувийн чиш шиг завхурсан эмнэлэг гэж яах вэ? Тэр чинь нийтийн захиргаа гэдэг 21-р зуунд шинэ хэлбэрийн холимог хэлбэрийн ийм байгууллагууд бий болоод байгаа хэвгүй. Тэгэхээр энийг нь бас онл арга. За хуульцсан байнгаар ямц сектор Мөнхбаатар хөөр хэн ярилах юм бэ? Хэн ярилах? За тэгээ асуулт асуугаад байна. Сайн нийт хэрэгцүүд байнгаар онцлуулаа гэсэн. За ямц сектор санд юм ямц сектор.
За. За скватер гүшүүний асуултанд хариулъя. За санал дүгнэлттэй холбоотой өчтөр бас ер нь бидний протоколоо харьж байгаа л гэсэн асуулт ирсэн л да. Тэгэхээр эргэж бас нэгтлээ. Үнэхээр тийм улсын хурлын гишүүнийг хуульчлан ажилласан тооцох уугүй юу гэдэг асуудлыг бас манай скватер гүшүүн асууж байсан, ярьж байсан. Тэгэхэд санал дүгнэлтэн дээр бас яагаад ирэх зүйчрэ гэж тооцох уу гэж орсон юм болоо энийг бас тодруулъя. А тэр юуны санал дүгнэлтийн тухайд улсын хурлын гишүүд өчтөр байнгын хороонд скватер гишүүнээр бас уншина гэж уулын хуваарлсан. Өнөөдөр бас Мөнхбаатар гишүүнтэй ойлголцоод санал дүгнэлтэд Мөнхбаатар гишүүн уншуулж байгаа юм ба скватер гишүүн өөрөө завгүй болцсон гэж ойлгосон. Тэгээд хойлголтын зөрүү гарсан юм шиг байна. Тэгээд энэ дээр цааш цааш та бас гүшүүн нэгтэлж ажиллаж байгаа гэж бодож байна. За өөр юу асуудлаа? Тэгээд бусд нь хуй санагчсан хариулт өгч байна. За баярлалаа. За тэгээд хуурийн зүний төрх зүйл асуудлаар за ажлын хэсэг Барс сүрэнгийн тренер эмчийн дарга. Хөлцөд дотоод төр явны тренер эмчийн дарга. Барс сүрэнгийн баасанд орч. Баасанд орч хөлцөд дотоод төр явны спортер гүшүүний асуултанд хариулъя. Үндсэн хоёр асуулт спортер гүшүүн хүмүүлөө. За нэгдүгээр нь хөлчээр ажилласан та энэ хуулийн 24-р зүйлтэй холбоотой асуултыг хүмүүлөө. За спортер гүшүүний нэгдүгээр асуултын үүрэнд энэ хуулийн төслийн 24-ийн 3 дэх спортер гүшүүнээ энэ хуулийн 4-1-ийн 2 заасан магадлан итгэмжигдсэн хууль зүйн сургуулийн багш төрийн байгууллага хуулийн этгээдэд хуульчаар ажилласан тооц албан тушаалын жагсаалтыг удирдах зүйл баталж байгаа 25 гүшүүний бүлгүүдтэй. За энэнд бол одоо яг тэр тухайн яамдуудын хуулийн хэлцээ ямар ажилтнууд нь одоо яамдуудаас за хуулийн тамгын газраас одоо ажлын албан тэр хуулийн газраас нь буюу хуулийн хүчдэг ямар хүмүүс бол юм. За мөн бусад шүүгийн намын газар гэхнээр одоо ер нь бусад төрийн болон төрийн бус компаниудын одоо яг тийм хуулийн асуудлаар ажиллаж байгаа хүмүүсийн жагсаалтыг яг энэ жагсаалтаар тодорхойлж байна. Тодорхойгүй жагсаалж гээ. Тэгэхээр энэ дээр энэ хуульч холбооны өдөрлөх зүйл буюу 25 хүний бүртгэлтэй шийдэхэр байгаамаа. За таны хоёр дахь асуудал өнөөдөр хуульчдын холбоонд бүртгэлтэй нийт 6158 хуульч байгаа. За үүнээс шүүгч 518, прокурор 522 байгаа. Мөнгөөлөгч 2615 байгаа. За бусад хуульчнаар маань 2446, натурадч 277, ингээд нийтдээ 6100 гаруй хуульчны бүртгэлтэй байгаа. За хуулиараа сая шүүхийн хууль батлагдсан. Шүүхийн хуулиар бол тухайн хуульч маань шүүгчээр тамдигдоод өөрөө хүсвэл хуульчдын холбооноос бүртгэлтэж болно. За прокурор өнгөлөгч хоёр бол бүртгэлтэж зохицуулт нь бол байхгүй бүртгэлцэхгүй гэсэн. За бусад хуульчд мөн өөртөө одоо бүртгэлтэй үйлдэл үзэж байгаа бол дөрмөрөө өөртөө хүсэл хараад бүртгэлцдэг байгаа. За тэгэхээр үндсэндээ прокурор өнгөөлөгч натурацт маань энэ хуульчдын холбооныхоо гишүүнчлэлээр явнаа гэж гисэн зөвлөлтөө энэ бүлийн үзэл бодол хэлсэн байгаа. За одоо эрхэм гүшүүнд ач дундгийн Ганбат асуулт сунаа. За та бүхнийхээ энэ өдөр ямар амлан галтхая. За энэ хуучтын эрх зүйн байдлын тухай хууль орж ирж байна. Ингээ хилцэгсгээ шийдэх гэж байна. За хилцээд явах нь зөв бах уу? Гэхдээ нэг асуулт байна. Ер нь бол энэ ямар байгуулга вэ? Одоо мэрэгжлийн олон нийтийн аль нь илүү харьяалагдаад